Төлцөн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч юм. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 2016-аас 2017 онд төслөнд дэмжигдэж зээл авах эрх үүссэн 54 аж ахуйн нэгжийн зээлийг төсөв хөрөхгүй гэсэн нэрээр хүчингүй болгох шийдвэрийг дугаан уугийн хүсгэт аж ахуйн өнгө үйлдвэрлэлийн яамны сайд Батцорог гаргасан юм. Түүний хууль бус уг шийдвэрийн улмаас нэр бүхий 51 жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид зээлээ авч чадахгүй нөхцөл байдал үүсэж улмаар зарим нь дампуурлаа зарлан өнөөдөр эдийн засаг сэтгэл санааны ихээхэн хохирол амсаад байна. Онц шийдэл төрийн бус байгууллагаас эдгээр 51 аж ахуй нэгжид зээл олгох эрх сэргээх буруутай этгээдэд хариуцлага тооцуулахаар шүүхэд нэхэмжлэл гаргасан ч дээд шатны шүүхээр ялагдал хүлээсэн юм. Онц шийдэл төрийн бус байгууллагын гүйцэтгэх захирал хуульч Эрдэнэ Очор. Боломж алдсан 51 компани ба жижиг дунд үйлдвэрлэлийг цөлмөх ажиллагаа. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас авах зээлэн дэмжигдсэн ч улсын хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрлэлийн яамны сайд Батцорогт араараа тавиулж хохирсан 51 аж ахуй нэгжийн тухай энэ хэсэгт өгүүлнэ. Гэхдээ үүний өмнө анхаарах ёстой маш том баримтыг дурдах нь зүйтэй. 2016-аас 2017 онд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас зээл хүсэж улмаар төслөнд дэмжигдсэн 54 аж ахуй нэгж байв. Тухайн үеийн хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрлэлийн яамны сайд асан сэргэлэн 54 аж ахуй нэгжийн зээлийнхэн тал хувийн санхүүжилтийг өгч 2018 оны улсын төсөв тодотгол хийсний дараагаар 50% нь өгөх гэрээ байгуулжээ. 2018 оны сүүлээр Жэрдэнматын засгийн газар унаж хөрөл сүхийн засгийн газар байгуулагдахад хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрлэлийн яамны сайд солигдож улсын хурлын гишүүн Батцорог оронд нь заларсан. Энэ цагаас эдгээр 54 аж ахуй нэгжийн хувь тавилан өөрөөр эргэж 3 компаниас бусдаа үлдсэн санхүүжилт авах боломжгүй болсон юм. Тодорхойлбол Батцорог улсын төсөвт мөнгө байхгүй гэдэг шалтгаанаар дээрх 54 аж ахуй нэгжийн гэрээг цуслах шийдвэр гаргасан гэсэн үг. Энд тун их анхаарал татсан асуудал байгаа нь эдгээр 54 аж ахуй нэгжийн дунд улсын хурлын нэр бүхий 3 гишүүний хамаарал бүхий компани байгаа явдал. Улсын хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгө үйлдвэрлэлийн сайд асан Батцорогийн хамаарал бүхий намуу дэвчих компани 200, улсын хурлын гишүүн Капиталийн Ундармагийн доктор Мэйк компани 700, улсын хурлын гишүүн Оюун Дарийн Red Star Club 300 сая төгрөгийн зээл хүссэн байсан нь бусдын 51 жинхэнэ жидүүчдийн зээлийн гэрээний хамт хүчингүй болжээ. Сонирхолтой нь эдгээр 3 компани 2018 онд хүссэн зээлээ авч чадаагүйч 2019 онд авчихсан. Үүнд л асуудлын гол оршиж байгаа юм. Тодорхойлбол Батцорог сайдын хамаарал бүхий тээвэр ачлал намуу дэвжих нийт 3 тэрбум, харин доктор Мэйк 700 сая, Red Star Club 300 сая гээд нийт 4 тэрбум төгрөгийн зээлийг тэд эрх мэдэл, албан тушаал, мэдээлэлд ойр байдлаар уулан ашиглаж бүтээгүй зээлийг бүтээгээд авч чадсан байгаа юм. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сантай холбоотой хэргийн зангилааг тайлах гогцоо энэ жишээн дээр туйлын тод харагдж байгаа биз. Гогцоог нь аваад үзье. Ерөөс анх байгуулагдсан цагаасаа буюу бараг 1995-аноос хойш жижиг дундын сан үе үеийн эрх мэдэлтнүүдийн ах дүү амраг цадантайгаа хувааж иддэг билүү байсан байхна. Дөнгөж арчлал бэхжиж байсан 1993 онд Америк нэгдсэн улсаас шард осны хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын эдийн засагт дэмжлэг үзүүлэхийн тулд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд 5 сая ам долларын санхүүжилт өгсөн байдаг. Гэвч энэ санхүүжилтийг авсан компаниудын дийлэнх нь дампуурсан. Эсвэл нэрээ өөрчилсөн гэх мэт шалтгаан шалтгаанаар зээлээ эргэн төлөөгүй байдаг аж. Хамгийн хачирхалтай нь зээл авсан компаниудын дийлэнх нь тухайн үеийн сангийн яам, Монгол банкны албан тушаалтан болон тэдэнтэй хамаарал бүхий этгээдүүд байжээ. Жишээлбэл Монгол банкнд ажилладаг цэвэрлэгч тухайн үеийн мөнгөөр тооцвол 200 орчим сая төгрөгийн зээл авсан байдаг.
Ингээд зээлээ төлөөгүй иргэнд холбогдох шүү хурал болоход нэг эмээ иржээ. Тэрбээр мэдүүлэхдээ би зээл аваагүй. Тэр үед цэвэрлэгч хийж байсан. Одоо санахад манай албаны дарга бичиг баримт өгч байгаач гэж байсан. Тэр хүн миний нэр дээр авсан байх. Би амьдралдаа ийм их мөнгөтэй харцаж үзээгүй. Төлөх боломжгүй гэж хэлээд настаа хүний зүрх нь муудаж байсан нь бодит жишээ байна. Эндээс харахад өнөөгийн жижиг дунд үйлдвэрлэлийн дүр төрх тэр үеэс улбаатай ажээ. Албан тушаалтнууд ийм л схемээр жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээлийг авч эргүүлэн төлөхгүй явсаар өнгөрсөн 25 жилийн үрийг үдсэн байх юм. Энэ бүхний хойноос өнөөдрийг хүртэл хинч хөөцөлддгүй, харин ч бүр хөөцөлдүүлэхгүй сүудэрт байх сонирхол уй уйын ирэх баригчдад байсан нь тодорхой. Учир нь тэд хууль заасан хөөн хилэлцэх хугацааг ашиглан хэрэгэ шүүхтэр хүчнэгүй болгож ял завшгийн зэрэгцээ улсын төсвөөс хідэн тэрбумаар нь эдг ухаан сэйлдэг байж. Өөрсдийн хүлс хүчээр явж байгаа явсаар ирсэн жинкэн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид эрт дээр үеэс эрх мэдлнүүдэд хэрхэн араараа тавиулж амьдралаа тоглож байсныг өнөөдрийн 51 аж ахуйн нэгжид тохиолдсон явдал тод томруун нотлон харуулж байна. Дээд шатны шүүхийн шийдвэр яагаад жинкэн жидүүчдийн талд гараагүй вэ? Засгийн газрын тусгай сангийн тухай хуульд засгийн газрын олгож үгүй жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн мөнгийг олгох батлах журмыг засгийн газар батлан гэж байсныг 2017 оны 2-р сарын 9-нд жидүүгийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн батлан гэж өөрчилжээ. Тодорхойлбол хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн яамны сайд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангийн зээлийн ирэх мэдлийг энэ цагаас хойш бүрмөсөн гартаа адгасан гэсэн үг. Энгэснээр салбарын сайд засгийн газраас хараад бусаар журмаа батлах, улмаар өөрчлөх, хүчингүй болгох, ажлын хэсгээ томилох, төсөл шалгуулах эрх мэдээлтэй болж, үндсэндээ жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн бүхий л асуудал салбарын сайдын эрх мэдлийн хүрээнийх болжээ. Ийм нэг хүнд бүх эрх мэдэл төвлөрснөөр үүдэн хяналт, тэнцвэр алдагдаж, ашиг сонирхол нөлөөлж, тусгай сангийн их хэмжээний мөнгө хаашаач хамаагүй хяналтгүй урсах нөхцөл байдал бүрэлдсэн байна. Улмаар 2017 онд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас 54 аж ахуй нэгжид 19 тэрбум 200 сая төгрөг олох шийдвэр зослогдох нөхцөл байдал үүсжээ. Тодорхойлбол 2017 оны 5-р сарын 17-нд баталсан жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас хөнгөлтэй нөхцөл бүхий зээл олгох төр журамд бат зориг 2018 оны 1-р сарын 3-ны А1 тоо тушаал гарган өөрчлөлт оруулсан байна. Уг тушаалын 6-7-д аж ахуй нэгж байгууллагууд тухайн жилд төсөл сонгон шалгарч зээлэн дэмжигдсэн боловч төсөв хүрээгүй бол дараа жилийн төсвөөс санхүүжилтийг нөхөн олно гэсэн заалтыг хүчингүй болгож 54 аж ахуй нэгжид зээл олгох гэрээг цуцлах шийдвэрийг 2018 оны 2-р сарын 23-ны өдрийн А29 тоо тушаалаараа гаргажээ. Ингэхдээ 21 аж ахуй нэгжийн 7.9 тэрбум төгрөгийг бүрэн 33 аж ахуй нэгжийн 11.4 тэрбум төгрөгийг мөнгөгүй гэсэн шалтгаанаар хэсэгчлэн хүчингүй болгосон байдаг. Үүн дотор дээр өгүүлсэн улсын хурлын 3 гишүүний нэр бүхий компаниуд багтсан юм. Гэсэн ч зэрэг нэмхийн өмнө Монголын уран сайхны кинон дээр таныг бол тэнгэр татаад авчихна. Харин бид хоёрыг бол загас залгичихын шүүдээ гэдэг шиг энэ гурван компанийг тэнгэрэн датаж 2017 онд хүснээс нь илүү их хэмжээний зээл 2018 онд олгосон юм. Ийм илэрхий шударга бус асуудлаар онц шийдэл төрийн бус байгууллагаас бат зоригийн гаргасан журмуудыг хүчингүй болгож өмнө нь мөрдөж байсан журмыг хിവэр үлдээх нэхэмжлэл шүүхэд гаргасан байдаг. Хэрв уг журам хүчингүй болвол А29 тоо тушаалтай холбогдуулан 51 аж ахуй нэгж үлдсэн санхүүжилтэд авах маргаан үүсгэх эрх нэгдэх байв. Давж заалгах шатны шүүхээс онц шийдлийн нэхэмжлэлийн шаардлагыг хангасан бол хяналтын шатны шүүхээс хэргийг хэрэгсэхгүй болгох шийдвэр гаргах байв. Тухайлбал давж заалгах шатны шүүхээр захиргааны ерөнхий хуулийг зөрчсөн эргэн хуулийн этгээдэд хууль ёсны этгээл хамгаалах зарчим үйлчлэх ёстой. Зээл хүссэн иргэд санхүүжилт өгнө хэмээн төрт итгэсэн. Гэтэл энэ этгээлийг хугалж хүсэрдүүлсэн журам батлсан нь захиргааны ерөнхий хуулийн хууль ёсны этгээлийг хамгаалах зарчимд нийцэхгүй байна гэсэн үндэслэлээр дүгнэлт гаргаж А29 тоо журмыг хүчингүй болгосон байна.
Харин хариуцэгч байгууллага болох жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэгсэн хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн сайд 2019 оны 4-р сарын 19-ны өдрийн тушаалаар сонгон шалгаруулах шин журам баталж гаргасан нь асуудлыг бүрэн эргүүлэхэд хүргэжээ. Ийм шин журам батлагдаж хуучин журам хүчингүй болсноор асуудал үүссэн байна. Учир нь захиргааны хэргийн шүүхтээр зөвхөн хүчин төгөлдөр үйлчлэж байгаа хим химжээ буюу хууль дүрэм журмыг хүчингүй болгох боломжтой байдаг аж. Гэхдээ хүчингүй болгохын тухайд захиргааны актийн 106-гийн 3-3-т хууль бус байсныг тогтоох боломж байдаг гэж нэрлсэн байдаг бол захиргааны хим химжээний акт дээр хүчин төгөлдөр бус болохыг тогтоох гэж байдаг аж. Ингээд онц шийдлийнхэн уг заалтаа уялдуулж нэхэмжлэлээ хүчин төгөлдөр бус болохыг тогтоох гэд хоёр заалтын хүрээнд өөрчлөхөд хүрсэн байна. Тодорхойлбол хим химжээний акт тухайн үйлчлж байх хугацаанд хуульч өртсөн хүчин төгөлдөр бус болохыг шүүгээр тогтоож өгнө гэсэн агуулгатай нэхэмжлэл гаргажээ. Учир нь уг журам үйлчлж байх хугацаанд 51 аж ахуйн нэгжийн эрх ашигыг шууд хөндөгтэй холбоотой нөхцөл байдал үүссэн гэдэг утгаар дээд шүүхэд нэхэмжлэл гаргахтал захиргааны хим химжээний актийн тухайд үйлчлж байсан эсгээс үл хамааран журам хүчингүй болсон л шүүх дахиад хүчингүй болгох боломжгүй өнгөрсөн цаг хугацаанд очиж захиргааны шүүх шийдвэр гаргахгүй гэсэн агуулгаар эдгээр хохирч үлдсэн 51 аж ахуйн нэгжтэй холбоотой нэхэмжлэл бүхий хэргийг хэрэгсэхгүй болгожээ. Нэгэнд эцсийн шатны шүүхийн шийдвэр гарсан учраас дахин нэхэмжлэл гарах боломжгүй юм байна. Гэхдээ энэ удаа тэднийг төлөөлж төрийн бус байгууллагаас нэхэмжлэл гаргасан учраас хогорсон 51 аж ахуй тусбар буюу дангаар шүүхэд нэхэмжлэл гаргах боломж байгааг хуульчид зөвлөсөн юм. Баялаг хүтээгчдийн боломжийг хулгайсан эрх мэдээлтнүүд мөнгө угаах технологи хэрхэн хэрэгжүүлдгийг нийтийн санхүүд хяналт тавин ажиллаж буй хуульчдын төлөөлөл ийм ярьсан юм. Баялагт эгчтэй дэмжих холбооноо санаачлан гаргасан бүгдэр жидүү номыг танд хүргэж байна.